хүн бид хүмүүс радио шинжилгээ 107.5 нэг үл Монголын хүний нөөцийн боловсрол институтийн хамтарсан би хүн бид хүмүүс нэвтрүүлэг бусдад нөлөөлөх урлагийг түгээж байна. Анхаарлаа хандуулно. Сайн бацхан уурхын мөндөө сонсогчдоо Монгол торохтны FM шиндэлгэн 107.5 радиогоос бэлтгэн хүргэдэг би хүн бид хүмүүс нэвтрүүлэг маань эхлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр та бүхэн маань мэдэж байгаах бид энэ хүн нэвтрүүлгээ удирдах ухааны докторант Тасцэрма өгштэйгээ хамтраад байгаа. За энэ нэвтрүүлэг маань 7 хоног болгоны лавг баасан гаргуудад 10 цаг 5 минутаас та бүхэндээ давталт болон шин дугаарууд нь хүрдэг байгаа. За Тасцэрма өгш маань өнөөдөр эфирт маань хүрэлцэн ирсэн байна. Таньд энэ өдрийн мэндийг хүргье. Баярлалаа. Сайхнаатай олон сонсогчтой энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бид хоёр маш гоё сэдвээр ярилцъя гэж бодож байгаа. За юу вэ гэхээр сонсогч нар маань бас бодож байгаа. Тэгэхээр зорилгын талаар ярилцъя гэж бодсон. Яа тэгэхээр зорилго гэдэг зүйл бол хүний амьдралд бол хамгийн одоо чухал одоо нөлөөллийг үзүүлдэг зүйл байгаа. Би өөрөө ч гэсэн энэ сэдвээр ярих маш их дуртай. Яа тэгэхээр надад бол цаашдаа тавьсан маш олон зорилгоуд байдаг. Тэгээд миний хувьд болохоор зорилго гэдэг зүйл бол тухайн хүний амьдралыг чиглүүлж өгдөг зүйл юм болов уу гэж би боддог. За тэгэхээр таны хувьд бас ярмагш та зорилго гэдэг зүйлийг та яг аль өнцгөөс нь тайлбарлая гэж бодож байна. Зорилго гэдээ байгаа одоо энэ зүйлийг та одоо өнөөдөр сонсогч нартаа бас тайлбарлаж өгөөч. За. За баярлалаа сайхна. Тэгэхээр зорилго гэж яг юу юм менежментийн утгаараа яг юу гэдгийг бид нэлээд техник хэвчлэлдэр бол ярьсан байгаа. Тэгэхээр өнөөдөр бол сайхныхын асуултанд хариулахдаа бол зорилгыг би илүү практик руу оруулж тайлбарлая гэж бодож байна л да. Тэгэхээр зорилго гэдэг ойлголт бол бидний хүсэл мөрөөдөл, тэмүүлэл, тийм ээ? Зүг чигийг минь зааж байгаа, тийм ээ? Амьдралд дэврэн хүслэр жигүүрлэх тэр боломжийг олгож байгаа сэтгэл зүйн тийм мэдрэмж, сэтгэл зүйн мэдрэмж. Нөгөө талаас тэр сэтгэл зүйн мэдрэмжийг бид нар бодит байдал руу шилжүүлээд тэгээд түүнийгээ биелүүлэх боломжийг нь олгож чадсан тохиолдолд нөгөө зорилго маань яг нь биелэгдэж байгаа гэж ойлгож байна. Тэгэхээр зорилго биелэгдсэн тохиолдолд бид нар амжилт гэдэг ойлголтын талаар ярьж болж байгаа юм шүү дээ. Тэгэхээр бид нар тэр аливаа нэгэн зүйлээр жигүүрлэж, тэмүүлж, сэтгэл өөдрөг байж, тийм ээ, цоглог байх тэр боломжийг маань юу олгоод байна вэ гэхээр таны дотоод хүчин зүйл буюу дотоод хүсэл тэмүүлэл, мэдрэмж, бусдаас авч байгаа сэтгэл ханамж, бусдад өөрийг харьцуулж байгаа харьцуулалт ийм болох юмсан гэсэн хүсэл тэмүүлэл маань тэр зорилгыг бий болгож байгаа. Тэгэхээр тэр зорилго бол таны л өөрийн чинь л өстө жинхэнэ өмч байхгүй, таны өмч. Таны хинч танд халдаж болохгүй тэр нууц бол таны зорилго. Магадгүй та тэр зорилгоо бусдад дэлгэж болно. Эсвэл нугаад ийж болно, тийм ээ? Манай монголчууд ярьдаг шүү дээ. Өө хүн ярихаар бэлхий олчдаг юм аа ч гэдэг юм уу, тийм ээ? Тодорхой нэг тийм мухарс үсэг байдаг. Гэхдээ магадгүй зүйл зарим ихэнх хүмүүс бас тэгж ярьдаг. Би дотоод түнийгээ хадгалаа. Хэлэхэр бэлдэггүй маа гэж, тийм ээ? Тэгэхээр ямар ч үйж болно. Та бусдад дэлгмээр үйж болно. Трамаар үйж болно. Харин бусдад дэлгэж би зорилгынхаа тухай дэлгэж тайлбарлаж ярихдаа та биелэн шүү гэдэг сигналыг өөртөө заавал биелүүлэн шүү. Биелэн шүү гэдэг сигналыг заавал өөртөө өгөх хэрэгтэй. Магадгүй хэдэн жилийн дараа танаас хэнийг амьч асууж магадгүй шүү. Гэж нөгөөхөө яриад явж штий. Одоо хэвээрээ юу гэж ярьж магадгүй шүү. Өөчийн зүйлээ ярьжсэн биелсэн биш тэ чамд амжилт хүсье гэжэж болно, тийм ээ? Тэгэхээр энэ хоёр хариултын алиг нь та сонсохыг хүсэж байна уу? Мэдээж амжилт хүсье гэдгийг нь та сонсомоор байгаа зү, тийм ээ? Тэр энэний тулд таны хүсэл тэмүүлэл дотоод мэдрэмж, тэр дотоодоос чинь асаж байгаа тэр хүсэл зорилгоо та бодит байдал руу шилжүүл. Ямар бодит байдал руу? Тэгэхээр танд энэ зорилгыг биелүүлэх боломж байгаа юу? Ямар боломж вэ? Боловсролын хувьд танд боломж байна уу? Одоо тухайн чиглэлийн боловсрал танд байна уу? Тухайн чиглэлийн одоо боловсрал танд байгаа бол түүнийг хэрэгжүүлэх туршлага байна уу танд? Хэрвээ туршлага байхгүй бол хинээс суралцах вэ? Тийм ээ, хинээс суралцах. Тухайн одоо суралцах хүн чинь боيو туршлага чинь байгаа бол тухайн зорилгоо биелүүлэхэд бол хаанаас нэхлэх вэ? Одоо төлөвлөгөөгөө хийж шүү дээ, тийм ээ, хаанаас нэхлэх вэ? За одоо би эндээс эхлэе. Эхлээд би хийж байгаа тохиолдолд ямар саад бэрхшээл надад тохиолдох вэ? Тухайн саад бэрхшээл тохиолдсон үед би ямар хариу үйлдэл буюу реакц үзүүлэх вэ? Би түүнийг даван туулах боломжтой юу гэдэг асуултууд та хариулт өгөх ёстой эхлээд. Хариулт өгөх ёстой. Магадгүй өнөөдрийн өнцгөөс харахад тэр боломж танд, зорилго танд хүрсгүй мэт байж болох юм. Түүний санааныхаа уг татгалж хизээш түүнийгээ битгий март. Тийм ээ? 20 жил болсон ч та түүнийгээ ямхаар биелүүлэл яваад. Магадгүй 20 жилийн өмнөх мөрөөдөл тэр зорилго чинь 20 жилийн дараа биелж болно шүү дээ.
тийм л байх хэвээр. Та 20 жилийн дараагийн өндөрлөгөөс эргээд харахад бахархалтайгаар тэр зүйлийг биелүүлсэн байх тохиолдолд энэ бол жинхэнэ зориг биелсэн амжилтанд хүрсэн ойлголт. А манай ихэнх залуучууд зориг ба амжилтын талаар ярихдаа ерөөс 7 хоногийн дараах зүйлийг яриад байна шүү. Сарын дараах, магадгүй жилийн дараах. За бүр их урт хугацаагаар дээд сургалт өсөх тухай хаал ярьж. Тэр энэ бол буруу ойлголт. Тэр би юу гэж хэлэх гээд тэнхээр та зоригдоо тууштай бай. Таны зоригыг та өөрөө ч ницааж болно шүү дээ. Би чадахгүй дээ гэж бодож. Өөр хэн нэгэн тэр зоригыг чинь бас ницааж болно. Чи чадахгүй. Ягаад ч чадахгүй. Ягаадгүй би чадаагүй. Гэр бүлийнхэн чинь найз нөхд чинь тийм ээ эцэг эх чинь хилжиж болно шүү. Тэгвэл та тэрнийгээ дотоод сэтгэлдээ хадгалчих, өндгч нугад хадгалчих. Ягаад? Ягаад гэхээр тэнд тэр зориг таны хүсэл тэмүүлэл оршоод байгаа байхгүй. Хүсэл мөрөөдөл бүх одоо итгэл амдэрлийн ихтгэл чинь тэнд оршиж байгаа учраас та түүнийгээ хизээж битий орох. Тэгээд түүнийхээ төлөө ямх ямхаар урагшил. Аа тэгтээ миний зорилгыг биелүүлэхийн тулд чи тусал гэж хэн нэгэнд битгий дарамт үзүүл. Ингээд дарамт үзүүлсэн тохиолдолд хүмүүс чамаар эсэргүүцэл үзүүлж эхэлдэг байхгүй. Чиний ямыг бүтээх гэж ямар төвөгтэй юм бэ? Гүй наадах чинь бүтэхгүй штэ гэдэг ч юм уу. Ийм эсэргүүцлүүд сүрэг эсэргүүцлүүд тань руу их хүчтэй ирдэг. Тэгэхээр өөрийнхөө дотоод тэр өндөг шиг хайрлаж байгаа тууштай тэр зорилгоо хамгийн тэр хүчтэй ихтгэл үнэмшлээ биелүүлэхийн тулд та бусдад битгий ниялцаа. Энэ бол таны л зорилго, таны л хүсэл, таны дотоод инерц, таны дотоод мөн чанар. Энэ дотоод мөн чанараа дээш нь одоо гүцээхийн тулд 20 жилийн дараах, 30 жилийн дараах, 10 жилийн дараах өндөрлөгөөс та өөрийгөө эргэж харж өөрөөрөө бахархахын тулд та бусдад бас хүмүүсээр өөрийгөө харуулж бахархуулах гэдэг бахархуулах гэгүй байгаа зүгтэй. Өөрөөрөө л бахарх хэвээр. Тэр өөрөөрөө бахархахын тулд та тэрийг ямх ямхаар л өргөжлүүлэн хийх хэрэгтэй гэж би боддог. Зүгээр одоогийн өмдөрлгөөс ингээ харахад аадгүй би одоо сайхнатаа ингээ яриад тийм ээ олон нийтэд сонсогчдод зөвлөгөө өгөх сууж байгаа нь миний зорилгын бас л нэг хэсэг биелэж байгаа хэлбэр. Би энэ зүйлийг 20 жилийн өмнө мөрөөдөөчгүй. Тийм ээ 20 жилийн өмнө би багш хийж байхдаа оюутнуудад яавал зөв хичээл заах уу, яавал сайхан хүрэхгүй гэж боддгол байсан болохоос ш радиогийн дэвтрүүлэгт орно гэдэг нь миний хувьд бол маш хол зүйл шттэ. Гэхдээ өнөөдөр би нэг биелүүлэл сууж байна. Тийм ээ. Тэгэхээр тодорхой зорилгод хүрэхийн тулд их мөнгө хэрэгтэй байдггүй. Ганцхан та тэр зорилгодоо тууштай үнэнч байхтал тэр зорилго хэзээ нэгэн цаг танд сэтгэл ханамж, нэр төр, алдар гавья юу байдгийг таны хүссэн зүйлийг өгнө. Та бусдад өөрийгөө түгээхийг хүссэн тэр таны түгээхийг хүссэн тэр хүсэл чинь биелнэ. Өөрөөр хэл өөрийгөө нээх, өөрийгөө түгээх гэсэн ойлголт ч тийм ээ. Биелж байгаа. Нөгөө талаас тэр хүмүүс таниар бахархах тэр боломжийг та олгоно. Тэгэхээр зориг гэдэг ойлголтыг манай залуучд их ойрхон хугацаанд бол бодох хэрэггүй. А нөгөө талаар зорилгоо биелүүлэхин тулд бусдад дарамт үзүүлэх хэрэггүй. Гуравдугаарт зоригтой тууштай байх хэрэгтэй. Ямх ямхаар түүнтэй ойртох хэрэгтэй. Дөрөвдүгээрт аливаа нэгэн зориг биелүүлэхин тулд танд боловсрал боломжууд хэрэгтэй гэж хэллээ шүү дээ. Тэгэхээр танд хэн нэгэн сургагч хэрэгтэй. Сургагч багш. Магадгүй одоо миний ярьж байгаа зүйлийг сайхан нэвтрүүлэг хөтлж байгаа нэвтрүүлгийг сонсож байгаа хэн нэгэнд би санаа өгчөж болно шүү дээ. Аа нэр энэ ч нэг юм зүйл шүү гэд би идэй өгөөд өгч болно тий. Тэгвэл танд ямар нэгэн байдлаар сургагч багш хэрэгтэй. Телевизийн тодорхой нэг чиглэлийн сувг нэвтрүүлгүүд ч байдаг юм уу? Тодорхой нэг одоо ном зохиолууд ч байдаг юм уу? Эсвэл бүр тухайс нэг багш ч байдаг юм уу, тийм ээ? Тэгээд тэр хүнээсээ зөвлөгөө авдаг, тэр хүнээсээ мэдээлэл авдаг, тэр хүнээрээ чиглүүл үлддэг байж ич зориг маань илүү бодиттой хэрэгжих боломжийг олгож ирдэг. Тэгэхээр багш энэ зүйл дээр бас нэг асуумаар. А мэдээж энэ сошиал ертөнцид бол энэ зорилгын талаар ярьж байгаа маш олон сургалтууд, тий, лекц уншиж байгаа хувь хүмүүс одоо маш олон газрууд байна. Ийм дундаас яг зөв хүнээ одоо олж сонгож тий багш болгоно гэдэг бол маш чухал зүйл. Энийг яаж зөв яг өөртөө ойлтуулах хэрэгтэй юм уу? Тэгэхээр одоо миний хувьд бол энэ одоо нэвтрүүлгийг сонсож байгаа өөрийгөө олоогүй маш олон хүмүүс байна. Тэр өөрийгөө олоогүй хүмүүс мэдээж тэр өөртөө тохирсон хүнийг олж сонгож тий тэр хүнээс одоо суралцна гэдэг бол мэдээж айгүй боломжгүй зүйл юм шиг надад санагдчих. Энэ зүйлийг яаж олох хэв юм бэ? Түүний үед хүмүүс өөрийгөө олоогүй гэж айгүйх ярьдаг болчихжээ. Тий. Тэр өөрийгөө олоогүй хүн чаашаа өөрийгөө танин мэдэх хугацаа бол хүнд их байдаг. Одоо гэдгийн 25-тай байх хугацаанд өөрийгөө танин мэдэх боломж хэрвээдгийн 35-тайд хэрвээдгийн 45-тайд хэрвээдгийн тийм ээ. Тэгэхээр энэ харьцангуй ойлголттой та. Тэгэхээр хэр зэрэг өөрөө дотгошоо чимээлж чадж байна? Хэр зэрэг өөрийгөө бусдтай харьцуулж өөрийнхөө сул талыг олж харахыг хичээж байна? Тэр хүн өөрийгөө танин мэдэх үйлд илүү ойрхон байдгийг гэж би боддог. Зүгээр ер нь бол нэгэн сошиал ертөнцийн үед юм уу? Энэ боловсрал олгох бүхэл одоо сургалтын системүүдэд зорилгын талаар хүчтэй ярьдаг болж зориггүй хүн ч гэж хаавах юм. Тэгэхээр тэр ярьж байгаа тэр бүхэл мэдээллүүдээс өөрт таалагдж байгаагаар та сонсох шаардлагатай. Мэдээж хэрэг тийм өөрт таалагдж. Таны сэтгэлд аль нь их ойр буугаад байна? Түүнийгээ сонс. Нөгөө талаас аль нь их хэрэгжүүлэх боломжтой байна уу? Тгийг л сонс.
Зүгээр би одоо сонсогчтой сайхан хөтлөрийн баримтлаж байгаа нэг зарчим байгаа шүү. Хитрхэн их номчрогч, хитрхэн их одоо онолдож, хитрхэн их 1 2 3 4 гэл одоо тийм ээ зарчим руу оруулахгүй байхыг хичээгээд байгаа шүү. Аль болохоор нэг тийм энгийн байдлаар тайлбарлахыг хичээж байгаа. Зүгээр яг зорилгын талаар, яг одоо зорилго тууштай байх талаар, яг амжилтын талаар, яг төлөвлөлтийн талаар ярих юм бол онлын хөтөл юм л. Бүр одоо маш олон шатралуудын талаар ярина шүү. Тэгэхээр та багшаа сонгохын тулд аль нэг сошиал ертөнцийн мэдээллийг сонгохын тулд танд суур боловсрал заав хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр та суур боловсролыг олохын тулд мэдээжэр тухайн чиглэлийн сурагчгийг эхлээд олж унших хэрэгтэй. Тухайн чиглэлийн сурагчгийг, чиглэл бол менежментийн сурагчгийг ч байх. Олж унших цайлшгүй шаардлагатай. Тэгэхээр би бол оюутнуудаа зөвлөхдөө битгий сошиал ертөнциос онлайн мэдлэгийг олохыг хичээ гэж хэлдэг л дээ. Сошиал ертөнциг бол хинч тухайн одоо мэдээллийг оруулсан байж болно шүү. Тэгэхээр та онлайн шинжилгээ ухааны үндэслэлтэй мэдээллийг сурагчгуудаас л олж авах. Тэгэхээр суур боловсролыг та сурагчгуудаас олж авах хэрэгтэй. Мэргэжлийн сурагчгуудаас. Тэгээд дараа түүн дээрээ баяжилтууд хийж болно шүү. Тэр баяжилт чинь сошиал ертөнцүүдээс болон бусад сургалтуудаас олж авч байгаа. Тэгэхээр хэрэг өөрийгөө татгшаа чимэлж чадна, хэрэг өөртөө дүгнэлт хийж чадна, хэрэг өөрөөсөө алдаагаа олж чадна, нөгөө талаар хэр зэрэг өөрөөсөө боломжийг бий болгож чадчихээн тэр хүн л зорилготой хүрэх боломж нь өндөр байдаг. Ойднуудаас чарахт юм байдаг юм. Радио FM 107.5 Нэгүүл Монголын хүний нөөцийн боловсрол институтын хамтарсан Би хүн бид хүмүүс нэвтрүүлэг. Та бүхэн Би хүн бид хүмүүс нэвтрүүлгээ өргөжлүүлэн хүлээвэн сонсноо. Бид бүхний дуртай радио 107.5 Ер нь их дуулаг юмыг боддог, бодож харуулдаг, тий? Аливаа нэгэн зүйл их нухацтай. Тэгээд одоо бусад хүмүүстэй өөрийгөө харьцуулахдаа илүү их атаархсан биш байдлаар өөртөө нааж, өөртөө ашигтай байдлаар хэрэгжилж чадчих байгаа залуучууд илүү хүчтэй амжилттай түрээд байгаа юм шиг харагддаг. Тэгэхээр одоогийн өндөрлөгөөс бол хүмүүсээ суралцах их боломжтой болсон биз дээ. Хүмүүс их суралцахгүй болсон байна. Ямар ч хүн гудамжинд явж байгаа хин нэгнээс суралцаж болж байна. Хатуу сунаанд суугаа явж байхдаа бид нар хин нэгнийг хараад үлгэр дураал авах хэц болсон байна хүмүүс. Маш их одоо сайхан болсон байна шүү дээ хүмүүс. Бие авч явж байгаа байдал, хүнтэй харьцаж байгаа байдал тийм ээ. Аа хөдөлмөрлөж байгаа байдал, суралцаж байгаа байдал төр төвчээр хатуужил юмнд одоо юу гэдгийг тууштай байгаа зан чанаруудыг олж харахад бол бүр хаанаас л бол хаанаас олж харахаар болсон байна. Тий. Нэг талаас. Нөгөө талаас хүмүүс энэ Facebook одоо интернет сошиал ертөнцөөр өөрийнх нь талаарх, өөрийн давуу болон сул талуудаа маш их мэдээлдэг болсон байна. Алдаа оноогоо их мэдээлдэг болсон. Эндээс бид нэг талаас юм шүүлтүргүй юм шиг мэдээллийн орон цаанд та өөрөө их шүүлтүр сайтай байж ижил өөрийнхөө сургагч хинбэ гэдгийг тань. Нөгөө талаас ерөөсөө л би зорилгоо тууштай байхдаа их олон салаал болох хэрэггүй л гэж хэлэх гээд бас. Энэ их олон зүйлийг нэг дор хийгээд идэх штеп хүмүүс. Их олон зүйлийг хүмүүс ч гэх юмгүй би бас тийм. Одоо ялангуяа эрэгтэй хүн нэг зүйлийг олон зүйлийг нэг дор хийж чаддаггүй. Ийм одоо төрлөгцсөн характертэй байдаг юм ээ. Эмэгтэй хүмүүс олон зүйлийг нэг дор хийж чаддаг. Одоо чил зургтаа үзэл хүүхдрүүгээ хүүхдээ хүмүүжүүлэл хүүхдийн хичээлийг хийлгэл хоолоо хийгээл тийм ээ. Ингээл одоо гэр орноо цэвэрлэх бүх зүйлийг нэг дор хийгсэн мөртлөө бүх зүйлийн мэдээллийг авч чаддаг байна. А эрэгтэй хүн бол тэгж чаддаггүй. Эрэгтэй хүн яг зургтаа үзэл сууж байхдаа бус зүйлийг сонсдоггүй. Анхаардаггүй байх нь. Жишээлбэл спортын сувг дээр тавьчих эрэгтэй хүн юу ч хэлээд хүүхдээ харагдах хичээл хийх тухайн асуудал бол байхгүй. Гэхдээ энэ зүйл нь эрэгтэй хүн одоо эмэгтэй хүнэл тэр үүргийг одоо гүйцэтгэх ёстой гэсэн мэдээд байгаа мөртлөө одоо тэр зүйлийг хийхгүй биеэ дайчлахгүй гэсэн үг. Энэ ойлголтыг бол би зүгээр саяны жишээн дээр бол арай өөр өнцгөөс нь тайлбарлах гэдэг юм л да. Өөрөөр хэлбэл та энэ эрэгтэй эмэгтэй хүний ажил гүйцэтгэх тэр мэдрэмж нь одоо өөр өөр байдаг. Тэгэхээр эмэгтэй хүн голдуу олон зүйлийг нэг дор хийгээд идэх байхгүй. Тэгэхээр зориглон сармагчих магадлал өндөр байдаг. Зорилго сармжаад байдаг. Нөгөө нэг хүссэн тэмүүлсэн зүйл маань нэг 10 жил 20 жилийн дараа мартагдах боломж ихтэй байдаг. А эрэгтэй хүмүүс тууштай нэг л зүйлээр бариад авчихвал олон зүйл сатаардаггүй учраас магадгүй одоо энэ гендерийн ялгааг тухай яриад ээж болох юм гэж би боддог л доо. Эрэгтэй хүмүүс тууштай нэг л зүйлдээ хинч одоо ямар нэгэн зүйл хийжсэн тэрийг ха дотор агуулаад түүнтэй үнэнч байдлаар зүтгээл итдик. Ямар ч зүйлийг хийхдээ эмэгтэй хүмүүс сармжилт ихтэй байдаг. Сатаах зүйл одоо олонтой байдаг байхгүй тийм учраас эрэгтэйч вэ эмэгтэйч вэ хүмүүс аливаа зүйлийг гүйцэтгэхдээ болж өгвөл нэг зүйлээ дуусгаад төгс дуусгаад дараагийнхан зүйл рүү орж сурах нь зорилгод хүрэх ихний алхам мод. А нөгөө талаар амжилттай олж харах бас чухал зүйл байхгүй. Нэг зүйлээ дуусгаад түүнээсээ кап авах штт. Үр дүнтэй болж уу болоогүй байноу
тийм ээ. Энэс чинь нэрээ үнэхээр сайхан боллоо сэтгэл ханамж авлаа. Асуул жоохон тийм болцсон байна. А түүнээс яах нь вэ? Дүгнэлт хийлээ. Гэх мэтлэнгээр дараагийн шатруу ахих боломжууд нь нэг зүйлийг дуусгаад дараа дараагийнх одоо үйл ажиллагаа хийх нь чухал байдаг. Бол олон зүйлийг зэрэг хийгээд альчгүй алинж гүцэтгэх дуусгахгүй байх тохиолдлоос илүү чухал байдаг байхгүй. Тэгж л хэлэх гээд. Би бас өөрөө тийм олон зүйлийг нэг дор хийгээд байдаг. Одоо чинь энд ном бичээд л ийшээ гүйж хичээл заагач гэдэг юм уу. Тэгээ байж яснаа өөр юм авч хийгээч гэдэг юм уу. Ингэдэл тээ. Тэгэхээр би одоо өөртөө ямар дүгнэлтийг дэнхэр эхлээд дуусга, тийм ээ. Жишээлбэл одоо би 14 15-ооныхоо номыг дуусгачихад энэ л та хэвлэлтэнд өгөөгүй. Энийгээ дуусга, заавал дуусга. Тэгээ дараа нь одоо битэрийн хийж байгаа нэвтрүүлгээр би бас нэг ном бичих гээд ингэж шít. Тэрийгээ дараа нь барьж авах гэж шít. Олон юм зэрэг эхлүүлэхээр одоо альчгүй болчих гээд байгаа байхгүй. Тэгэхээр би энэ зүйлийг өөрөө заадаг хүний хувьд өөр дээрээ бас дүгнэлт хийгээд шít. Би бол олон юм самгарддаг хүн шүү. Тийм учраас чи нэг зүйлээ дуусга. Төгс дуусга. Тэгээ дараагийнхаа зүйл рүү ор. Ингэж чи өөртөө сэтгэл ханамж ав. Мэдээж бас үр бүтээмж өндөртэй. Тийм үр бүтээмж өндөртэй. Тийм. Тэгэхээр хон барьж авсан зүйлийнхээ үр бүтээмжийг бол мэдээж үр дүнгийн харах хэрэгтэй байгаа даахгүй. Тэгээ олон зүйл нэг дор хийгээх юм бол нөгөө зориг чи сарамгчаал. Билэгдэх одоо хугацаа нь улам цаашлаад лээ. Тэгэхээр мэдээж хэрэг тэр том зоригт хүрэхин тулд тэр хийж байгаа олон зүйл чи мэдээж деталууд нь байж таарна шүү дээ. Детал хэсгүүд нь байгаа шүү дээ. Тэгэхээр тэр деталуудыг бид нэг нэгээр нь дуусгаал яваад тах хэрэгтэй байхгүй. Тэгжээч би амжилтанда хүрэх нөгөө 20 жилийн дараах 10 жилийн дараах өндөрлөгөөс өөрийгөө сэтгэл ханамжтайгаар харах тэр боломжийг л олох гэдэг чинь. Тэгэхээр багша зориг мөрөөдөл хоёр хэр уялдтив бэ? Энэ хоёр хоорондоо хэр их ялгаатай дэ? Миний хувьд бол мөрөөдөл хийдэг зүйл бол одоо багасаа одоо тухайн нэг зүйлийг маш ихээр мөрөөдөгч юм уу? Багтаа бол бид нар мэдээж аливаа зүйлд бол зориг одоо тодорхойлж мэдэхгүй мэдээж. Аа тухайн зүйлийг одоо хараад ч юм уу одоо том болоод би ийм зүйлийг одоо хавнаач гэдэг юм уу? Одоо ийм зүйл хүрнээч гэдэг юм уу? Одоо тийм мөрөөдлийг бол бид нар дотроо л байнгын тээж явж идэг багасаа ахуулаад. Аа зориг гэдэг бол өсчих явцтай бид нар хийж үтсэн зүйлээс мань одоо ямар нэгэн үр дүнтэй зүйл гарвал бид нар тэрийг айнд үр дүнтэй мэн ашигтай мэн гэдэг зүйл дээр бид нар зориг тавьж түүнийг одоо биелүүлэх зорддог. Тэгэхээр энэ зориг мөрөөдөл хоёр хоорондоо хэрэг ялгаатай юм бэ? Зориг мөрөөдөл хоёр бол зоригын зоригт нэг мөрөөдөл агуулагддаг. Адилхан чимшиг одоо санагддаг. Үнэн. Зориг дотор мөрөөдөл агуулагддаг. Нэг талаас. Нөгөө талаас мөрөөдлөөс зориг бий болдог. Энэ бол харилцаа хамааралтай хүчин зүйл. Мөрөөдөл хүсэл мөрөөдөл зориг байх. Хүсэл мөрөөдөл байхгүйгээр зориг байхгүй. Тэр хүсэл мөрөөдөл гэдэг бол би түрүү хэлээ шүү дээ. Хүсэл мөрөөдөл гэдэг бол таныг дотоос ч асааж байгаа тэр хүчин зүйл байхгүй. Асааж байгаа, дэврээж байгаа тэр одоо гал. Тэр гал дээр та бодит байдлаа нэмээд өчгөр л зориг болоод ирч. Өөрөвл бодит байдлаа. Хүсэл мөрөөдөл бол одоо үгдгийн дотоод мөн чанар. Тэр бол хийсэр үзэгдэл. Хийсэр зүйл. А тэр хийсэр зүйлийг биелүүлэхийг хүсэж байгаа бол та бодит байдал руу шилжүүл. Надад ямар нөөц, ямар боломж, ямар чадвар, ямар чадамж байна уу? За энэ зүйлийг бодит байдал дээр, бодит нөөцөн дээр тулгуурлаад тооцоолоод ирэхээр нөгөө зориг, хүсэл мөрөөдөл маань зориг болж хувирч байгаа. Тэгэхээр бид нар зөв тооцоолсон, зөв одоо удирдсан, зөв төлөвлөсөн хүсэл мөрөөдөл маань зориг байхгүй. Тэгэхээр нэг бодлын мөрөөдлийн бодит үр дүн нь зориг л гэсэн үг юм биш. Тийм мөрөөдлийн бодит хүсэл мөрөөдлийн бодит үр дүн нь зориг л юм. Яг үнэ. Тэгэхээр хүнийг хүсэл мөрөөдлөөс нь салгахчвал бид нар амьтнд адилхан байна. Бид нар хүний амьтнаас юугаар ялгаад юм? Ялгаатай юм гэхээр сэтгэдэг. Сэтгэдэг учраас бид нар мөрөөддөг. Аа мөрөөддөг. Мөрөөддөг учраас хүсдэг. Хүсээд хүсэж мөрөөддөг, тэмүүлдэг. Дотоод сэтгэлийн галтай. Тэрүүгээр л бид нар амьтнаас ялгаа. Тэр энийг бол хүнээс хүсэл мөрөөдлийг салгачих юусо болдог. Тийм ч учраас хүүхдүүд тийм дэврүүн, гинэн, цайлган байдаг. Бид нар бодит байдлыг насаахих тусмаа бодит байдал руу шилжүүлсээр нөгөө хашир хөлчдөг байхгүй. Нөгөө мөрөөдөл гэдэг зүйлээ. Нөгөө дотоод сэтгэл, дотоод сэтгэлийн гал гэдэг зүйлийг унтраач. Өө би чинь ямар хүүхэд биш. Тэгээд дэврээд ийн гэж юу ийсэн бэ гэдэг юм ярьж байдаг шв. Тэгэхээр бид нар илүү сэтгэлгээгээ залуу байлгаж, илүү ертөнцийг олон өнцгөөс харж, өөрийгөө задлахыг хүсчэл байгаа бол хүсэх хэрэгтэй, мөрөөдөх хэрэгтэй. Дотороосоо шатах хэрэгтэй, тэмүүлэх хэрэг. Тэгж гэмээн таны зорилгоуд маш олон янзын боломжуудыг өөрт чинь бий болгочих. Тэгээд тэр зорилго чинь биелэх чиглэл рүү ханддаг. Боломжуудыг олж харддаг. За баярлалаа гшээ. Нэвтрүүлэг маань өндөрлөх төгсөн байна. Мэдээ зорилгын талаар ярил маш их зүйл аа. Тэгэхээр өнөөдөр бид тээр нэвтрүүлгээр зориг гэж яг юу юм бэ? Зоригтой бид нар яаж хүрэх ёстой юм бэ гэдэг одоо сэдвэр товчхон ярилцлаа. Тэгэхээр энэ хүн нэвтрүүлэг маань 7 хоног болгоны лавг баасан гаргуудад 10 цаг 5 минутаас тавталт болон шин дугаарууд нь аа мөн даваа гаргуудад та бүхэн хүрч байгаа. За мөн энэ хүү цурал нэвтрүүлэг маань бас нэлээ олон дугаар та бүхэндээ хүрсэн байгаа. Тэгэхээр тасарма гш маань одоо энэ хүү цурал хичээлээр бас ном бичнэ гэсэн бас зоригыг тавиад одоо түүнийг
бас ихлүүлсэн маа. Тэгэхээр та энэ талаар бас нэг тучга мэдээлэл өгөөч. Алуу нэгэн зүйл дандаа шин санааг өгдөг штэ тий. Тэгээд би сайхнаатайгаа нэвтрүүлгээ хийгээд би тусгай тэмдэг гаргацсан. Тэгээд өдөр болгонд ингээл ямар сэдвэр ирвэл сонирхолтой вэ гэл нөгөө тэмдэгт тусанд явжсэн ч тэмдэглэл хийгээл зургт үзчихсэн ч тэмдэглэл хийгээл тий. Машинтаа явжсэн ч баг зогсож байгаа л хурдхан шиг тэмдэглэл ингээл яваад байлаа л да. Тэгээд саяхнаас би ерөөсөө энэ зүйлүүдийг эмхтгээд маш одоо богино товчхон хэмжээний практик тулгуурласан удирдахуйн ухааны зөвлөгөө зөвлөмж гэсэн зөвлөмжийг гаргая гэж ер нь бодсон. Тэгээд сагнатаага ярьсан тийм ээ. Тэгээд бас хоёлаа CD-г нь бас давхар гаргахаар бас ярьж л байгаа. Энэ бол бас битэрийн асуулт нэгтийн ажлын зорилго. Тий. Тий. Энийг нэх утгагүй сонсогчтой хүргэнэ гэж бодож байгаа. Тэр үедээ сонсогчтой мэдээлнэ. Тэр битэрийн нэвтрүүлгийг бас сонсоос гадна гар дээр одоо бас л авна л гэсэн үг шттэ битэрийн цуврал хичээлүүдийг. Тэгэхээр энэ хүү нэвтрүүлгээр бас дамжуулан та бүхэн маань одоо Цэрмаа хөшөөс маань одоо сонирхсан одоо асуултууд байвал нэвтрүүлгүүдээрээ дамжуулан бас та бүхэндээ хариулах боломжтой байгаа. За энэ нэвтрүүлэг маань одоо манай эфирээр цэцэгтхаас гадна бас YouTube-аар бас явагдаж байгаа. Цуврал хичээлүүд маань тавигдчих гисэн байгаа. За уугаар би хүн бид хүмүүс нэвтрүүлэг маань шинэхэн дугаар өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлгээрээ тавтаас ахаа уулзцаая. Бас олон сонирхолтой одоо сэдвүүдээр та бүхэндээ ярилцаж уулзах болно. Баяр та ирэх бүтэ сонсогчдоо. Радио FM 107.5 Нэгүүл Монголын хүний нөөцийн боловсрол институтийн хамтарсан Би хүм, бид хүмүүс нэвтрүүлэг.